Эсгийн гишүүн биш ч гэсэн өчигдөр байнгын хороондөрөөд асуудал тавиад нэлээ олон цагийн асуудал ярьсан юм аа. Мөнхбаатар гишүүн ээ. Тэг яг нь сонгуулийн эрхцүү, сонгуулийн байгууллагад бас энэ дотор ажиллаж байж байгаа хүмүүс дотроос хамгийн олон жил ажиллаж үтсэн нь би байгаа. Тэр утгаараа бол юу ярьсан бэ гэхээр эхний орж ирсэн төсөл маань бол болохгүй байсан. Хоёр ойлголт байгаа. Парламентийн сонгуулийн тогтолцоог юугаар явуулах юм бэ гэдгийг хэлж өгөх шаардлага байсан. Хоёрдугаарт нөгөө 76 50 эдэргээ заачхаар зэрэг гишүүний сонгуул гэж бас тусдаа ойлголт өгдөг байхгүй. Тэгэхээр бид нар ямар зорилго тавьсан бэ гэхээр парламент улсын хурлын сонгуул нь өөрөө ямар тогтолцоогоор явуулах юм гэдгийг эхэлж тэр мажистар профессионалыг бол монголчлоод олон нийт төлөөлөх болон хувь тэнцвэрлэх хуваалих тогтолцоогоор явуулна гэж. За тэр нь олон нийтлүүлэх гэдэг нь яагаад гэсэн хэрэг олох болохгүй гэсэн хэрэг ерөнхийдөө харьцангуй олнохоор бид одоо сонгож яваа. Тэгэхээр аль нэг юмыг хаахгүй тулд олох чутга оруулж болно. Бас хамгийн олон чутга оруулж болох учраас олон нийтлүүлэх гэж явж байгаа. За тэр хувь тэнцвэрийн хуваалих гэдэг бол угаасаа энэ маж профессионалыг бол ойлгодог юм бол сонгуул дээр бол жоох юу яж байгаа юм те хувь тэнцвэрийн хуваалих бол профессионал тогтолцооны гол агуулга бол үндэсний хэмжээнд юм уу бүрчилсэн байдлаар намуудын нэрийн жагсаалтаар бол хувь тэнцвэрийн суудлыг хуваарилдаг арга байдаг. Сонгуулийн системийг юу гэж хувааддаг вөхөр та гар мэдэн штэ. Үндсэн одоо хоёр төрөлд хуваагаад эсвэл хослол холимог болдог. Профессионал гэдэг. Тэгэхээр парламентийн сонгуул өөрөө бол тогтолцоогоор бол мажистар профессионал гэсэн энэ хоёр тогтолцооны үндсэн дээр явагдана гэдгийг заачих. Гуравдугаарт нь бол яг манай онцлог болгоод яг гишүүдийнхээ тоог одоо хуваарилж яг ялгаж байгаа учраас энэний хичнээн нь мажистар юм профессионалаар сонгох юм бэ гэхээр гишүүний сонгуулийг задлахтаа арга гэдгийг хэрэгжилж байгаа. Парламентийн сонгуул бол өөрөө ийм хоёр тогтолцоон дээр явагдана. Гэхдээ энэ дотроосоо 76 мандат нь бол тэр мажистар сонгуулийнхаа аргаар явагдана. Тогтолцоогийн чинь салгаж байгаа арга нь бол сонгуулийн арга нь бол яг төрөүний тэр хилдэг гол саналыг тооцдаг аргачлаараа ялгадаг. Сонгуулийн тэр хувь тэнцвэрийн хуваарлна гэдэг чинь voting system буюу тэр саналын хуваалтын тэр саналыг тооцох аргачлал дээр энэ ялгаддаг. Тэгэхээр англи дээрээ ч гэсэн орос дээрээ ч гэсэн орчуулгатай сонгуулийн хуулиуд дээр энийг сонгохдоо тэрний үндсэн тэр аргын үндсэн дээр гэж заадаг байхгүй юу? Шууд сонгох гэдэг юм уу тэр аргын үндсэн дээр. Тэр яг англи дээрээ тэр basis орсын тэр основы гэдэг тэр юм дээрээ ингээд бичдэг учраас тэр аргын үндсэн дээр ингээд заагдсан ялгаадаг. Тэгэхээр энд гурван санаа байгаа. Парламент бол нэг танхимтай 126 гишүүнтэй бүрэлдэхүүн 126 байна. Хоёр дахь нь бол нэг танхимтай парламент байна. Гурав дахь нь бол парламентийн сонгуулийн тогтолцоо бол хоёр тогтолцооны тогтолцоогоор явагдана. Дөрөвдүгээрт нь бол 76 гишүүн нь бол тэр дотроо мажистар аргын үндсэн дээр тэднийг тооцож сонгоно. Гэтэ эргэж сонгоно шүү дээ. Дараагийн заалтан дээр бол Монгол улсын иргэд одоо шууд өөрсдөө оролцоо сонгоно гэсэн байна. Тэгэхээр ийм учраас тэр аргын үндсэн дээр сонгоно гэж байгаа. Аргыг хэрэглэх замаар гэсэн. Ийм байдлаар ингээд энэ хамгийн байж болох одоо томьёол гэдэг дээр бид нэр олон цаг одоо манай гишүүд маргалдаж тал бүр байсан ярьж маш олон одоо их хурлын дараа хүртэл өөрөөж оролцсон. Ингээд хийсэн юм аа. Тэгээд тэрнээс биш одоо тогтолцоо арга хоёр нь зөрчилтөд байгаа юм байхгүй тэр тогтолцоон дотор ч нэг арга нь ороод гол шалгуур нь болоо явждаг. Тэгээд задлаад бичсэн юм л энэ. Энээс өөр сайн томьёол байвал та бичээд бас өгч хэрэгтэй байна. Ажиллахаас гадна манай гишүүд өөрсдөө сайн ажиллах хэрэгтэй шүү дээ. Өчигдөр бол бид онл арга зүйн талаас нь ярьсаар байгаад энэ нэрээ зөв юм байна гэдэг ийм л шийдэл хийсэн. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Энэ Мөнхбаатар даргын ерхий санаа бас тэр эцсийн хэлцүүлэг дээр анхаарна. Гол агуулын дээр 21-2 дээр улсын их хурлын гишүүнийг 4 жилээр сонгоно гэдэг нэг 21-2 21-1-2 хооронд хууль зүйн техникийн хувьд нэг тийм сонгоно гэдэг үг давцагдахаар тэр хоёрыг л бас эцсийн хэлцүүлэг дээр холбож анхаарахгүй бол тогтолцоо арга тэгээд зарчим гурвч нэг юм гурав дэх орчих гээд нэгээд бас анхаарах юм байж магадгүй тий. 21-2 дээр улсын хурлын гишүүнийг наад ард иргэд ингээд 4 жилийн хугацаар сонгоно чөлөөтэй нууцаар гээд ингээд байгаа шүү дээ тий. Өмнө ингээд сонгоно гэдэг дахиад орох гээд байна гэдэг нь сайн л бас нэгтлч үзье энэ 7 хэмжээг огтлохгүй бол үндсэн хуулийн үг хэсэг тэг 76 гишүүнийг гिचж байгаа учраас тэнийга сайн нэгтлж хагаад тэгээ дахиад нэгтлээд хахад буруудах юм байхгүй. За ингээд гишүүд байнгын орны санал төлөвлөлтөд олгодуулж асуулт асууж хариулт авч дууллаа.